Эсэр та бурхан хүмүүсийн зүрх сэтгэлд баттай. Тэнгэртээ бурхан бүх бүтээлийн захирагч билээ. Уул усны дээгүүр бурхан алгуур айлахдаа. Хүн төрлөختний дунд тэр зугаалдаа. Бурхан тэнгэрт бас дэлхийд очлог. Бүх зүйлс юмсын дүр байдаа. Бурханд хүмүүс хүрч болно, бурхныг хүмүүс харж болно. Бурхан тэнгэртэй байхдаа юр бусын нэг мөнөө. Бурхан дэлхий дээрхээр хамгийн бодит нэг мөнөө. Бурхны зардаг бүх нээстэйгүй тэр хүмүүсийн зовлон амтасан учир бурхны гүгээр бодит бурхан гэж шийтгүү. Бурхан тэнгэрт бас дэлхийд авшаа. Бүх зүйлс юмсын дүр байдаа. Бүх хүн төрлөخت минь бурхан ашна. Бурхан хүмүүс хүрч болно, бурхны хүмүүс харж болно. Бурхны гөрийн нотны дундаас хин эсрүүцэл зүрхлэх мэлээ. Бүхний чадахчийн тушаалыг хин зүрчэд зүрхлэх вэ. Бурхан тэнгэрт тоошт гихэн эргэлзээгүй батлах вэ. Бурхан дэлхийд байд гихэн тунхагдах вэ. Бурхны гүнхэн хаан байгаа хинч гэж чадахгүй. Бурхны хаан байд гихэн ч хинч чадахгүй. Бурхан тэнгэрт бас дэлхийд орсон. Бүх зүйлс юмсын дүн байдаа. Бурхан ашна. Бурхан хүмүүс хүрч болно, бурхны хүмүүс харж болно. Бурхан тэнгэрт бас